За, сайн уу, миний хүү? За, тань уу. За, сайн миний хүү. За, аав нь ганцаараа ирээгүй. Хэнтэй ч. Чингээ ээжтэй ирлээ, миний хүү. Чингээ ээж. За, миний энэ ороорой. За. Сайн уу, миний дүү? За. Оо! Энэ шүү дээ. Түр таатай Бондогтын ээж байт те. Тийм шүү дээ. Ямар том болсон юм бэ? Миний хүүгийн найз биш дээ. Хөө, Бондогтын ээж байт. Аа, харин тийм болсон, миний хүү. Оо, тэгээд та намайг Бондогтой нийтэдэггүй гэдэг юм байт те. Харин тийм ээ, миний хүү. Харин яг ийм болоод харчлаа. Оо, юу вэ аваа, тэгээ би одоо Бондогтын ээжтэй тэгээд юу Тэмгээ ээж гээд та тэгээ надад хэлчихгүй байх юм бэ? Би одоо тэгээ Бондогтой ах дүү одож байгаа юм аа, юу вэ? Харин тийм шүү дээ, миний хүү. Одоо ингээд сайн найзынхаа тэгээд одоо та хоёр чинь нэг хоорондоо нийлнэ гэдсэн, тэгээд болж шүү дээ. За, миний энэ нөгөө юм өгөөрэй. Яасан хөөрхөн юм бэ? Мә, их чинь өөр авсан. Оо, та баярлалаа. Оо, ямар гоё юм бэ? Өө, тий аваа та. Хоо яаж хүнд баярлалаа баярлалаа гэж сайн хэлтэй чи. Баярлалаа танд. Ээжээ гэд хэл. Бондгоо гэхдээ аа яг тий. Үгүй, Бондгорын очоогүй. Бид хоёр чинь шууд чам дээр хүрч ирж байгаа байхгүй юу? Хүү дээр ээж нас чамтай танилцъя гэдэг нь шууд хүрээд ирж байгаа байхгүй юу? Тэгээ одоо чи шууд ээжигээ дууд. Эвгүй ах байх л та. Ахандаа хэцүү л дээ угаасаа. Бондготын ээж би тэгээ ээжигээ дуудах юм уу? Би чамд мөнгө өгнө гэдэг штэ чи. Чамайг энэ ээжээ гээд дуудаад тахал та чи. Мөнгө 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 мөнгө. Үгүй тий. Өө, тэгээ би одоо Бондготой ах дүү болчих юм. Ах дүү болж штэ. Оо, ямар тэнэг юм бэ? Ёо, та Юу гэсэн үг юм бэ чи том хүний өөдөөс? Та хоёр одоо ямар тэнэг очид очид тэгээ Бондготын ээжтэй та дуугаад тах тий. Ёо. Аа, миний хүү, тэгэхээр амьдрал гэдэг чинь өөрөө ёстой. Айгүй өргөн юм аа. Сайхан юм. Алаагаад дэлгэхээр ямар сайхан юм бэ? Одоо тэгэхэд юу шинэ ээжтэйгээ танилцсан юм чинь бүгдээрээ сайхан Франц руу нисье. Тэхүү. Тэгээ та панаа манаад тэгээд удаан юм мэдээд тий. Жоох ингэдэ шүү заа. Миний за. За, хөөрхөн юм бэ. За, миний хүү тэгээ бас аав нэг Rolex авсан. Миний хүү. За, чамд бас авсан байгаа шүү. За, миний хүү. Да да да. Та та на гутаа да да надаа одоо. За, тэгч наадах заа. Тэгээд аав та юу яа? Энэ од модыг одоо ингээд энийг бодиу да. Юу вэ, миний хүү? Үгүй энэ чинь одоо би ингээд наатаа явгууд энэ гатаа матаа тохиод ингээд дай бодоод идэв энэ чинь. Үгүй чи миний хүүгийн дурсан цэгс ор штэ, миний хүү. Та тэгээд Наад чи харахад хүүгээ санаад идэг байхгүй даа. Та тэгээд энийг өөд газар тавиад тавьчих. За яа. Аав тэгч хав зэ. Хөөе, миний ам. За, миний хүү одоо гоё хувцас өмсөө заяа. Тэгээд бүгд Францад очиж хоол ундаа. Сайхан гоё хувцас өмсчих. Гоё хувцас мувц гэж байхгүй тий надаа. За, тэгвэл зүгээр шууд гар. Аав зүгээр гадаад дотоод очоод тэгээд хувцас нарыг чи аваад өгье. Мэд үү, миний хүү? За тий. Одоо энд миний хүү. Бондготойгоо хамт амьдарна штэ. Тэгээд юм уу? Тийм штэ, миний хүү. Тэгээд юм уу ихтэй? Тийм. Бондготойгоо цуг амьдарна штэ, миний хүү. Тийм үү? Йоо, ямар гоё юм бэ? Би тэгвэл Бондготой цуг амьдарна даа. Тийм штэ. Ямар гоё би аава. Найзтайгаа цуг амьдар заяа миний битээ дүндээ гоё юм авч өгөөч даа юм. Тэгээ заяа аав Ямар гоё юм бэ? Аав би танд хайртай. Яа. Танд Ээж ээж гэж дээ, миний хүү. Ээж чимгээ ээж. Йоо, ямар юм бэ аава. А зүгээр шууд хэлтэй чи. Ээдээ танд хайртай дүү. Хайртай шүү, миний хүү. Да да да. Тэгвэл одоо явтгаа хүн. Бондготыг дуудъя. За, Бондгорыг одоо. Миний хүү. Яа тгий хаана хадна. Одоо Франц руу нисье. Франц тун. Франц руу. Да тий. За, тийм шүү, миний хүү заяа. Та ихтэй авч дүү томод хийх юм тэг байна. Би одоо ээдийг дуудана заяа. Ой, мухайтай юм шүү дээ, миний хүү. Миний хүү хайртай. Аа та битгий. Хөөрхөн юм бэ, хөөрцөн биш үү? За, яв хоол. Да тгий. За, шууд гар. Бондготыг дуудъя. За, Бондгорыг дуудъя. Да тгий. Явтгаа идэдээ. Явцгаая. Падан падан түг.